Сайн байцгаана уу хүнд үзэгчдээ. Өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор эрүүл мэндийн салбарын entrepreneur Галсанжамцын Батбуян оролцож байна. Галсанjamts овогтой Батбуян доктор том компани гүйцэтгэх захирал. Санхүү эдийн засгийн их сургуулийн төрийн бус байгууллагын менежментийн магистрийн танд. Би сонсож байна төрийн бус байгууллагын үүсгэн байгуулагч тэнийг Индонез улсад дунгийн суулгацтай хүүхдийн сонсгол заслын сургалтанд хамрагдсан. 2015 оноос доктор том компани гүйцэтгэх захирлаар ажиллаж байгаа. За, сайн байна уу та? Тийм түүгээ. Таны хийж байгаа ажлыг одоо тийм хүн болгон хийдэг юм байна л да. Тэгээд би энэ тодорхой нөхцөл байдалд ингээд үзээд тэгээд таны нэвтрүүлэгтээ урьж байгаа. Ягаад гэвэл эрүүл мэндийн салбар гэдэг бол хүн болгоны холбоотой асуудал. Тэгэхээр ялангуяа манай систем өөрөө тийм хурж амжихгүй байгаа ямар нэг тодорхой шалтгаанаар тэгээ та өөрөө хөндлөнгөөс нь хараад тэгээ хүнд хэрэгтэй юмыг ингээд хийгээд яваад байгаа хүн байна. Тэгээ тэрийг би мэдчихээд нэвтрүүлэгтээ урьсан. Тэгэхээр та анх яаж ингэж энэ эрүүл мэндийн салбар руу орчих вэ? Энэ тухайга ярьж өгөөч. За нэвтрүүлэгтээ урьсан баярлалаа. Тэгээд миний хувьд одоо доктор том компани захирлыг хийгээд гүйцэтгэх захирлыг хийгээд 5 жил болж байна. Одоо бол нөгөө гадаадд эмч биш ч гэсэн эмнэлгийн салбарт ажиллаж байвал доктор гэдэг not a doctor тийм байдлаар хашгиндаг. Тэр шиг одоо зарим хүмүүсийн хувьд буйна эмчээ гэж дуудуулаад явж байгаа. Эндээ ч сэтгэл их хангалуун эхэндээ эвгүй байсан. Тэгээд яг хөө манай компани түүх бол 2007 оноос үүдэлтэй. 2007 онд юу болсон гэхээр манай сайн найзын ээж нь одоо манай найз өөрөө мис заслын эмч Чихний хоолой асралт гэж залуу байгаа. Ээж нь том профессор хүн байсан. Монголын Чихний хоолойн нийгэмлэгийн тэргүүнээр ажиллаж байсан. Тэгээ 2007 онд мань хүн 1-р эмнэлгийн одоо тасгийн эрхлэгч хийж байгаа. Одоо Чихний хоолойн нийгэмлэгийн тэргүүн хийж байгаа бямсрын профессорын хамт баг бүрдүүлээд төрөлхийн болон олмос сонсголгүй хүнд сонсгол оруулах мис заслын дунгийн суулгацын тэм шийдлийг Монгол нутагшуулахын тулд гадагшаа сургалтанд суугаад багаа бэлдээд нэлийн том ажил болгож эхэлсэн. Үүнээсээ үүдээд 2009 оны 8 сарын 2-ны өдөр Монгол улсад анх удаага төрөлхийн сонсголгүй хүүхдэд дунгийн суулгацын мис заслын амжилттай хийсэн. Одоо тухайн хүүхэд минь 12 настай, энгийн сургууль сурдаг, аав ээжтэйгээ асуудалгүй ойлголцоо явж байгаа тийм ээ. Тийм одоо энгийн хүүхэд хөрх охин байдаг. Тэр дунгийн мис заслыг гэдэг яагаад манай туучин өмнө хийхгүй вэ? Ер нь бол дунгийн суулгацын мис засал 74 оноос хойш ингээ хөгжиж явж байгаа. Манай компани бүтээгдэхүүн бол 9 дэх үеийн бүтээгдэхүүн. Тэгээд яг уу одоо юу гэдгийг тухайн үедээ мэдээж салбартаа тэргүүлэгч, манлайлагч гэдэг үүднээсээ тухайн одоо эмч маань энэ зүйлийг ажиглаад за энийг Монголд хий гэдэг зорилготойгоор одоо анх тэгж хайж олж одоо судалж амжилттай эхэлсэн. Тэгэд үүнээс хойш бол одоо 2014 онд одоо гинтийн явдлаас болоод манай найзын ээж нь одоо буюу профессор Үлзий хоёроо тайлгаж болсон. Тэгээд манай найз одоо эмч найз маань 1-р эмнэлгийн бямсрын профессорын одоо удирдуулаад ээжийн ажлыг цааш нь ингээ үргэлжлүүлээ аваа явж байгаа. Тэгээд өнөөдөр хүртэл биднээс нэг 150 орчим хүнд одоо дунгийн суулгац, ясан дамжуулалтын суулгац гэх мэт юм одоо сонсголын асуудлыг шийдээд амжилттай явж байгаа. Энийг хоёул жоохон задлж яриа. Ягаад гэвэл ер нь бол чих муу, сонсгол муу гэж ярьдаг тийм бид нар. Тэр ягаад чинь чих муу гэж ярьдаг, сонсгол муу мөртлөө. Ийм хүний тоих байна. Зарим нь за янз бүрийн эмчилгээнүүд байна. Зарим нь хүнтэй байна. Ямар ч эмчилгээ тусалдгүй хүмүүс байна тийм ээ. Юугүйч ягаад сонсохгүй байсан хүнийг таны энэ юугаар чинь сонсгож байна. Энэ одоо юугаар онцлог тий. Энэ мань бол одоо сонсголтой холбоотой хамгийн хүнд хэмжээнд очсон буюу хүнд хэмжээний сонсгол бууралттай. Эсвэл огт сонсголгүй буюу одоо дүлий гэж хэлдэг шүү дээ тийм ээ. Гэхдээ дүлий гэж хэлэхээр хүмүүс жоохон дургу. Тэгэхээр ийм хүмүүсийг одоо тодорхой хугацаанд нэгс нөх хүн болгонд бас хийж болно гэсэн юм байхгүй. Тодорхой хугацаанд онцлоод хугацаа алдахгүй хийж чадвал буцаагаад сонсголын сэргээгээд юм ойлгох чадварыг хөгжүүлээд дагуулад хэл ярины төвийн ч гэсэн хөгжүүлэх бүрэн боломжтой. Жишээ нь хүүхэд бол 7 наснаас өмнө төрөлхийн сонсголгүй бол олмос сонсголгүй хүмүүсийн хувьд бол харилцан адилгүй.
хит одоо өндөр настай болцсон хүнд бол жоохон үр дүн муутай. Ягаад гэвэл нөгөө хүмүүс дасан зохицох чадвар муутай байдаг. Тэгэхээр дунгийн суулгац бол одоо яг сонсгол талдаа бол хамгийн сүүлийн боломж. Тэгвэл энэс цаашаа боломжууд л хэд байгаа. Энэ бол одоо манай одоо энэ мэдээлэл компани юу одоо ABI буюу одоо тархины сонсголын төв дээр нь шууд суулгац байршуулдаг. Тийм ч суулгац байдаг. Гэхдээ үүнийг бол одоохондоо Монголд хийх боломжгүй байгаа. Сингапур, Солонгос, Америк гэх мэт Герман ч юм уу тийм өндөр хөгжилтэй улсууд одоогийн байдлаар хийж байгаа. Биднээсээ хувьд бол дотор чих би бас удахгүй энэ талаар дэлгэрэнгүй нэг богинохон зөвлөгөө өгье те. Гэхдээ энэндээ бас нөгөө яг яагаад энэ суулгацуудыг ямар үед нь тавих хэрэгтэй гэдгийг бас давхар хэлж өгье гэж бодоод байгаа. Тэгэхээр нөгөө нэг ерөнхийдөө бол одоо гадна чихний дэлбээгүү, сувганд битүү төрсөн хүмүүс байдаг шүү дээ. Эсвэл манай монголчууд элбэг нийтлэг байдаг хингэргээ альсан цаашнаас болоод олон жил явснаас болоод дунд чихний өрслөөс болоод цэвэрлэг хагалгаа хийлгцэн буюу дамжуулах замын сонсголын хүнд буралтай хүмүүст ясан дамжуулалтын суулгац гэдэг. Ясан дамжуулалтын суулгац гэдэг нь бол одоо нэг ийм бүтээгдэхүүн байдгийг. Тэгээ энэ бүтээгдэхүүн бол одоо хүний гавлын ясан дээр суугаа гавлын ясаар дамжуулаад сонсгох тийм одоо бүрэн боломжтой. Тэгээд мэдээж одоогийн дэлхийн дахны шинжилгээ ухааны боломж нь гадна заавал юм аппарат зүүдэг. Энэ бол одоо гавлын ясны гадна талд нь ингээ наалтчихна. Яг одоо энэ бол одоогийн шинжилгээ ухааны байгаа боломж нь. Ихэнх хүмүүс бол гадна юм зүүхгүй гэж болох уу гэдэг байхгүй. Даанч тийм боломж одоохондоо хийгдээгүй дэлхийн айлч улсад. Тэгэхээр энийг бол одоо тийм зохиол ашиглаж байгаа. Энэ бол нөгөө дунгийн суулгац гэдэг бүтээгдэхүүн байна. Энэ бол бүр ямар нэгэн гэмтлийн шалтгаанаас, өвчнөний шалтгаанаас, сүрээгээс болоод ч юм уу, менингитээс болоод ч юм уу, эсвэл төрөлхийн сонсголгүй хүүхдүүд, том болсон сонсголоо алдсан хүмүүст одоо энэ зүйлийг чихний дотор чихэнд байршуулад гаднаа ялгаагүй одоо ийм процессыг зүүгээд сонсох бүрэн боломжтой. Энэний тусламжтай өнөөдөр банкнд ажиллая гэж байгаа залуучууд зөндөө байна. Нисгийн салбарт ажилладаг залуучууд байна тийм ээ. Эсвэл аав ээжтэйгээ асуудалгүй харилцаа эхэлсэн жоохон хүүхдүүд ч байгаа. Тэгэхээр энэ бол одоо нэгсэндээ сонсголын аппаратаар дийлэхгүй байгаа. Эмчилгээ байхгүй тийм хамгийн сүүлийн одоо эмчилгээний шийдэл. Тэгхэн хүмүүс тэгээд сонсголын тал дээр яг нэмж нөгөө нэг богинохон зөвлөгөө өгч бас болж л байна л да. Тэгээд би нөгөө эмч биш гэдэг үгнээсээ аль болох энгийн үг хэллэг ашиглаад тэгээд товч хийлж болно. Тэгээд юу гэхээр биднээс бол нөгөө чих гэхээр үний энэ гадна чихийг л чих гэж боддог. Гэтэл чихмээ нөгөө маш олон хэсгээс бүрддэг те. Тэгээд сонсголын асуудал үүссэн үед хүмүүс яаралтай арга хэмжээ авахгүй бол хамгийн гол нь энэ бол зөвхөн сонсгол биш. Дагаад тухай хүний сэтгэл гутралын шинж тэмдэг зожиг болох буцаагаад одоо хайртай хүмүүслүүгээ одоо ааштай тий харьцаж эхлэж байдаг юм уу? Иймэрхүү асуудлууд үүсч эхэлдэг. Тэгэхээр одоо хин нэгний хажууд сонсголын асуудалтай ингээд мэдэгдээд байгаа. Тэгээ зан ашийн үед өөрчлөлтүүд байгаа тохиолдолд тухай хүн дээр яаралтай арга хэмжээ авч шийдлэл болохгүй бол одоо нэгснээр тэр хүнийг улмал юм дотгошооноо одоо нөгөө болгож өгдөг. Тэгээ сонсголч их сонио яв гэхээр настай хүмүүс сонсч гин үү гэдэг. Настай хүмүүс л ингэ сонсч гин үү гэж хэлэнгүүт ингэ сонсдгоо тийм. Тэгээ тоглоод дүлийгээ шимэж юмуд гомдчихдаг. Яагаад энэ зүйл болдгоо гэхээр ихэнх хүмүүс нөө сонсгол бууралтыг тийм нэг нүдний арга мууддаг шиг л төсөөлдөг байхгүй. Одоо 50% муудчлаа, 70% муудчлаа, 30% муудчлаа. Гэтэл сонсгол маань тийм биш. Настай хүмүүсийн сонсгол бууралт бол жишээ нь ис үсгээс эхэлдэг. Хамгийн өндөр давтамжаас ингээд цахаас эхлээ муудж явдаг. Хамгийн эхлээд ис үсэг сонсохгүй болчингууд яах вэ гэхээр сонсож гин үү гэдэг үг чинь нэг ис үсэггүйгээр онж гин үү ч юм уу. Тэгээд альва үг чинь дунд нь нэг авиал дутгаад үг биш чимээ болсон сонсогддог. Тэнгүүт нөгөө хүн сонсохгүй шүү дээ. Чанга ойрлсон сонсохгүй. Гэтэл тоглоод дүлийгээ шимж хүн сонсно. Яагаад сонсож гин гэхээр дэ үү ил и эднес чинь нам давтамж буюу тухайн хүний хамгийн сүүлд мууддаг хамгийн сайн сонсдог авинууд багтсан байдаг. Тэгэхээр нөгөө үгийн бүтцээсээ шалтгаалаад настай хүн зарим нь сонсон зарим нь сонсохгүй. Дээрэс нь бүдүүн хоолойтой хүн байвал настай хүмүүс илүү сайн сонсно. Шингэн хоолойтой жоохон хүүхэд юм уу эмэгтэй хүн байвал сонсохгүй. Тэгээ чихэн модж байгаа хүн эмэгтэй хүнийг сонсохгүй эрэгтэй хүнийг сонсохгүй. Тэгээ телевизийг ингээд чанга үздэг болдог. Телевизээр дуу чимээ дамжихаар давтамж нь ихсдэг буюу тухайн хүний сонсч чадахгүй давтамж руу явж идэг. За тэгэхээр одоо нөгөө настай хүмүүсийг ингээл та сонсч гин үү гэж хэлэх байгаанд эмч нар ч гэсэн жишээ нь
та дуулж гин үү гэд тухайн хүний нөө сонсох боломжтой давтамжийг ашигласан үгийг үг үсэг болгоны давтамж нь өөр учраас нөө тесрэх авьяа өөр учраас өөр байна гэж хэлж байна тийм ээ. Тэгэхээр нөгөө настай хүмүүс сонсгол муу хүмүүстэй ярьж байвал та магадгүй хоолгоо бүдүүн болгоод тэгээд ис иш ф үсэг ашиглахгүй ялангуяа эхэндээ төгсгөлдөө ис иш ф үсэг ороогүй тийм үг ашиглаж хайцах юм бол тухайн хүмүүс таныг илүү сонсно. Дээрс нь одоо нэг тод жишээ гэвэл нэг 13 настай хүүхдийн жишээ л дээ. Энэ бол одоо багш хүмүүст бас их за энэ юу гэхээр 13 настай хүүхдийн сонсголын бичлэг. Энэ хүүхд маань ингээд хүний ашигладаг энэ авиануудыг эхний одоо 1000 хүртэл зүг зүгээр явж яснаа доошоо огцон мунцсан. Энэ хэсэгт юу гэдэг вэхээр эрэгтэй хүний хоол бүдүүн дууч юм. Тэнгүүд нөгөө хүүхд маань ангийнхаа банднартай асуудалгүй тоглоо хөөцөлт яваад байдаг. Гэтэл энэс хоошоо болонгууд эмэгтэй хүний хоолой хамгаалдаг. Олон хүн буужсан эмэгтэй хүний хоолой, эмэгтэй багшийн хоолой ч юм уу. Тэнгүүд нөгөө хүүхд маань банднартайгаа тоглоод идэг. Охтуудыгаа болгон айн гэд сонсдоггүй. Багшигаа юм хэлэнгүүд ойлгохдоггүй. Тэнгүүд багш нь яадаг вэхээр чи биднээсээ гадуурхдаг. Биднээсээ харьцахыг хүсдэггүй. Чи гэж загнаад идэг. Гэтэл тухайн хүүхд маань зайлвал бодит байдал нь л нөгөө эмэгтэй хүний ойлгох чадваргүй болцсон байгаа байхгүй. Тэгээ энэ тохиолдолд сонсголын аппарат зүүгч хэцүү, манай нөө суулгацын ихэд ч хэцүү, маш тийм төвөгтэй буурал. Тэгэхээр нөө сонсголыг ч гэсэн одоо хөвчилж ингэж нөө ярина гэдэг бол их төвөгтэй. Энэ хүүхдийг сонсголтой их үү сонсголгүй хөө мэдэхгүй шүү дээ. Тийм байна. Тэгэхээр үндсэндээ энэ хүмүүсийг өнөөдөр дэлхийд шинжлэх ухаан ер нь үндсэндээ хүнийг сонсгодог болцсон юм байна шүү дээ. Ямар нэг аргаар сонсгодог болцсон тийм. Тэгэхээр одоо бидний хэлдгээр юм сонсохгүй анд үли байна гэж яриад байгаа энэ хүмүүс бол хорвоогоос тасарчаад байна шүү дээ. Тэгээ одоо энийг ингээ бий болгохцоо тэр хүний өөрийнх нь хөгжөөлд харилцаанд хил усанд нөлөө гарч ийна гэж. Тэгээд энийг бол за тэр нөгөө холбогдох зөвшөөрөл юм ин аваад мэрэгжлийн эмчнэр хийж байгаа юм байлээ тийм ээ. Тэгэхээр ер нь одоо ийм одоо ингэж та ингэж эрүүл мэндийнхэн хийхгүй байгаа юм ингээ харж яагаад оруулж ирээд хийгээд байна тийм ээ. Одоо өөр юу байна чи? Энэс гадна биднээс хувьд бол одоо хөлсний бүтээгдэхүүн байна. Өшөө мэс засал болон гэмтлийн дараа хүний дархлааг дэмжих буюу эдгэлтийг төрсгөх боломжтой бүтээгдэхүүн байна. За тэгэл цаашлал яг биднээсийн компани манай компани гол стратеги гэх юм уу да. Биднээс нөх хин нэгний хийж байгаа бүтээгдэхүүн дээр ингээ өрсөлдөгч болох хүсэлгүй. Яагаад гэвэл жижиг зах зээлтэй биднээс биеийнхээ хоолыг л булааж чинь тийм ээ. Тэр үднээсээ биднээс шин залуу хүмүүс гэдэг үднээс аль болох шинэлэг бүтээгдэхүүнүүдийг хайж олох. Энэний анхдагч болох тийм ээ. Тийм байдлаар ингээ ажиллах хүсэлтэй. Энийхээ дагуу манай одоо энэ суулгац байна. Сонсголын аппарат маань хүртэл одоо бусад компаниудаас шинэлэг шин технологийн одоо хүмүүс нөгөө сонсголын аппарат зүүхээс ичдэг. Тэгсэн мөртлөө Bluetooth чихвчийг болонгууд гайхуулах гэж байгаа юм шиг том чихвч зүгөө явдаг. Гэтэл манай сонсголын аппаратууд өөрөө Bluetooth чихвчийг оруулах чадвартай болсон. Энэ мэн өөрөө юу гэсэн үг гэхээр хүн нэг сумаар хоёр тулаа тий. Нэгсэндээ та сонсголынхаа асуудлаа шийд. Дээрээс нь хүсэж байгаа Bluetooth чихвчээ чав. Таны утас 8 метрийн хаана ч үж болно. Таны сонсголын аппарат таны утсыг одоо ингээд дуудлагыг хүлээж авч тэгэхээр харахад Bluetooth юм шиг мөртлөө сонсголын аппарат хийсэн биз дээ. Гайхамшиг. Тий. Тэгээд энэ бол одоо Монголын зах зээл зөвхөн манай компани л нийлүүлж байгаа бүтээгдэхүүн. Дээрэс нь мэдээж манай сүүлийн үед эхэлж байгаа одоо Швейцарын компани, охин компани Польш улсад хийгддэг витаминтай модон чихвэртэй. Энэ маань бол мультивитамин, кальцтай. Хүүхдэд одоо нэгсэн эцэгчүүд маань хүүхдэл хэмжээний сахар нэх нь шүү дээ тийм ээ. Гэтэл яг тийм шаардлагатай органик бүтээгдэхүүн яв нэгэн будагч нэмэлт бодис байхгүй, амт оруулагч байхгүй, хадгалагч байхгүй. Тэгээд энгийн дундаж модон чихрийг бодвол 2.5 дахин бага сахартай тийм ээ. Ийм тэгээд дээрэс нь хүүхдийн өдөрт авах витамины 25%-ийг кальцийн бас 50%. Модон чихэр идэж байгаа, модон штэ чихэр идэж байгаа юм шиг мөртлөө үндэ сахар биш, хэрэгтэй витамины тийм амттайгаар өгсөн. Тий. Одоо та би ингээд хэнтэйгээ уулзаад хийж байгаа юм чи хараад нөгөө цэнхэр далай гэдэг. Тий.
стратегийн онол байдаг шүү дээ. Улаан далай гэдэг бол байгаа юм булаацалдаж. Цэнхэр далай гэж хүн хийгээгүй юм хийж томсгоно гэж. Тэгээ мөн энэ санаануудыг одоо яаж олж авдаг ингээд өөрөө дэндээ гадагшаа явдаг юм байна. Тэгээ хүний ялангуяа Скандинавийн орнуудаас юм тэнд чинь нэлээд бүтээгдэхүүн онцгой. Тэгээд өндөр үнэтэй байдаг тийм ээ. Тэрийн болгон манайд оруулж ирдэг. Ингээд ер нь та энэ манай энэ одоо дандаа үргэлж эмч нартай ажиллаж байна тийм. Энэ эмч нарын нөхцөл байдлыг та яаж харж байна? Ямар асуудал байна Монголын эмч нарын? Тийм тэгээд яг хуу нөгөө азтай ч юм уу бас одоо энэ ангаахын салбарт ажиллаад 5 жил болж байна тийм ээ. Тэгээд гадаад дотоодын зөндөл эмнэлгүүдийг очиж уулзж байна, найзуудтай болж байна. Тэгээд энэ бүгдээс ажиллахад Монгол эмчнэр бол мундаг, үнэхээр чадвартай. Гэхдээ жоохон дэмжлэг дутдаг. Яагаад гэвэл одоо хий гэсэн тэр мис заслыг нь багаж нь алга тийм ээ. Гэтэл зарим нэг улсуудад бол багаж нь байгаа мөртлөө эмч нь байхгүй тийм Монголоос эмчнэр очиж штэ тийм. Тэгэхэд одоо Чимбүрэн захирал хавдрын тийм. Тэгэхэд шууд Казахстанд очиж хаалгааг нээж өгч тийм ээ. Гэх мэтлэн Монголын эмчнэр ингээд дэлхийд даяар танигдсан мундаг эмчнэр зөндөө байна. Даанч нөгөө одоо эдийн засгаас ч болоо ч юм уу цалин мөнгөний баг байдгаасаа болоо ч юм уу төдийлөн одоо ингээд яг бүх юма дайчилж чаддаггүй. Тэгвэл тийм учраас манай эмч нар өдрийн тодорхой цагаар улсын эмнэлэгт ажиллаад тэгээд нөгөө цагаараа өөр нэг хүн болгож эмнэлэгтэй биш юм байлээ л. Тэгээ хувийн эмнэлэгт очиж ажиллаад энийг яаж хийдмээр юм бэ? Тэгэд яг хуу эмнэлгүүдийн бас нөгөө нэг ажилтнтайгаа хийж хөдөлмөрийн гэрэнээс болт юм шиг байна. Зарим эмнэлгүүд бол ондоо эмнэлэгт ажиллахын зөвшөөрдөг юм шиг байна. Ихэнх нь бол зөвшөөрдөггүй. Тэгээ нэг ашиг сонирхлын зөрчил үүсдэг тийм ээ. Уул нь бол нэгэнт одоо улсын эмнэлэг гэдэг энэ бааз суурь нь байгаа юм чинь улсаас хөнгөлөх мис заслын нэг хэсэг тусна тийм ээ. За яг аминд хаалтай одоо хүний амьтай холбоотой мис заслуудыг улс өнгөө даах хэрэгтэй. Гэтэл тухайн эмчийн чадварын ингээд одоо үнэлэх боломжтой бусад нэмэлт мис заслууд байгаа тийм. Болдог бол энэ нэмэлт мис заслуудыг улсын эмнэлэгч гэсэн хамаагүй төлбөртэйгээр аваад тодорхой хувийн эмнэлгийнхаа фондонд өгөөд тодорхой хувийн эмч маань аваад тийм ээ. Тухайн хүн нэгсэнд өөрөөгөө 100% гүйцэд ашиглаад тэгээд тэндээсээ орлогын хувьд сэтгэл ханамжтай, ажилдаа ч илүү дуртай. Жишээлбэл одоо ямар ажил руу байж болох вэ? Одоо миний ажиллаж байгаа Хамрын олон салбар гэх чинь тийм ээ. Одоо Хамрын гоо сайхны мис засал гэж болж байна тийм ээ. Нэгэн л хүн одоо юу гэдгийг Хамрын битүүрээд байгаа бол Хамрын хаалганд орчлтааг нь эмчилж чадахгүй бол энэ тохиолдолд хин нэгэн за би хамраа жоохон өндөрсгмөр байна. Нэгэнт л наркозонд орж байгаа юм чи тийм дахин ингээг байна гэд. Энэ тохиолдолд одоо тухайн эмчин чаддаг байх юм бол Хамрын өндөрсгөж өгөөд тэрэндээ таарсан хөлсөө хувь үнэтэйгээ тохиролцож аваад тэгээд хувийн одоо 800 мянган цалин дээр нэмээд гэр бүлдээ зарцуулаад тодорхой хувийн бас эмнэлэгтээ ингээд фонд үүсгээд тийм ээ бас санхүүгийн дэмжиж явах боломжтой л гэж байна. Яг тэгээд зөвхөн ч хамаа олоо гэлтгүй бүхэл одоо мис заслын эмч нарт ийм зүйл байдаг. Нэгэн л тэр хүний чи унтуулаад тэр ирэхтнийг ингээд задлаа тийм ингэсэн юм чинь тэрний хүсэлтээр нь өөрчилж болно гэвэл тэр урдчлаа тийм ээ. Тэгэхээр тийм сонголттой байж болох нь байна шүү дээ тийм үү? Тэгээ уул нь сонголттой өгдөг бол эмч нар ч гэсэн хувийн эмнэлэг нээх гээл ингээл нөгөө гээд байх шаардлага байхгүй улсын эмнэлгээ сайхан хөгжүүлээл тэндээ хамгийн гол нь өөрийнхөө одоо хийж чадж байгаа бүхэл зүйлсээ ингээд 100% ашиглаа сэтгэл ханамжийн ч гэсэн илүү өндөр авах боломжтой. Энэ бол манай эрүүл мэндийн салбарын хамгийн гол асуудал буюу цалин мөнгөтэй холбоотой асуудлыг шийдвэрлэх байж болохны гарцыг та яриад шүү. Тэгээ нэгэн тал тэр операцид ингээ орсон юм бол нөгөө асраг суулийг туслах тэр хүмүүс нь бас тодорхой хэмжээгээр тэрнээсээ болоо шагнал авдаг тийм ээ. Ийм уян хатан болгооч гэхгүй бол одоогийн дэндүү юм төмөр шиг юм хүмүүсийг ингээд цалин баг байна. Өөр тийш ажиллах боломжгүй байна. Энэ бүхнээс болоод доктор суурьшлийн асуудал гараад шүү тийм. Тэгээ сэтгэл ханамжгүй байх. Та бас би санаж байна тэр одоо чи хамар битүүрлээ гэж байна тийм. Ер нь энэ хамар битүүрээд ингээд байхад одоо хүмүүст ямар хуу нилээд ерөнхий үзэгдэл болчиход байгаа. Та энийг яагаад тийм байдаг гэж бодож байна. Тий, яг хуу эн чинь цаг агаарын би нөө эмч хүн яг эмч хүн биш. Тэр үднээс ингээд нарийн тайлбарлаж бол сайн хэлж чадахгүй. Гэхдээ одоо эмч найзуудаасаа зөндөө сонслоо тийм. Ингээд бол
хамгийн гол нь хамар битүүрж болно, шалтгаанаараа эмчид үзүүл. Түүнээс биш эмийн санд очоод эсвэл телевизээр үзсэн нэг цацлагыг те дур мэдж аваад ашиглаад тэгээ нөгөөтгийнхөө зааврыг гүйцэд уншиж чадахгүй ингээл за хамгийн сайн үйлчлэгээтэйгээр энийг л цацж игээл хамраа онгоолгоод яваад идэг. Гэтэл нөө хүний бие чинь өөр их сонин одоо хүний бие чинь тарих удирчаа тийм ээ. Тарих яадгүйхээр одоо миний уншиж мэдснээр бол тодорхой хэмжээний үйл ажиллагаа нь ингээд гаднаас аваад байгаа зүйлсийг өөрөө хаачдаг. Нэгсэндээ за одоо тэр нөө хамрын заслага хамгийн хурдан үйлчлэгтэйг нь аваад суцаа богино хугацаанд агшаагаад ингээд хамарчин гоё онгоочлоо. Гэтэл тэрнийг 5 хоног ашиглах хэрэгтэй гэсэн заалт байхад тэрнийг уншихгүй энэ үйлчлэгээ сайтай гэдгийг байнга ашиглаад байвал нэгсэндээ тухайн заслага маань хүний нүүрний суцыг бүтнээр нь ингээд агшаагаад байхаар хүний хөгшрөлтийг төрөсгдөгч байдаг юм уу тийм ээ. Цусаа хангаж муудаж штэ тийм ээ. Дээрээс нь нөгөө хүний маань одоо цаанаас нь ингээд энэ састаас нь гаргаж явах хэрэгтэй тэр нэг шингэн одоо чигтэй байлгах тэр одоо үйлдвэрийг бас ин гаднаас өгöd байгаангууд за энийг юу гаднаас аваад байгаа юм чи ашиглахаа болоо хаачий гэд тэг хаачлаа гэхэд тухайн хүн насан туршдаа тухайн заслагаас хамааралтай болчих. Тэнгүүт нэгсэндээ 7 хоног ч юм уу сар болгон л тэр компаниас тэр заслагыг авч идэг өөр юу ч хийгээд нэмэргүй болчих жоох байхгүй. Тэгэхээр иймэрхүү зүйлсүүд байдаг гэдэг үднээсээ одоо эмч зөвлөөгүй байхад хин нэгний хэлсэн ялангуяа манайх нэг фейсбુક их одоо зөвлөгөө авдаг болсон одоо маш алдаатай тийм ээ. Тэгэхээр нөгөө нэг хин нэгнээс зүгээр эмч биш хүний зөвлөөг дагаж эсвэл телевиз реклам үзснээс болоод одоо хамаа намаагүй тийм эмчилгээг битгий хийгээч. Үнэхээр та илүү олон жил илүү тав тухтай байл гэж бодож байгаа бол асуудал үүсвэл эхний ээлжинд эмч тань тийм ээ. Одоо гадныхан бол тэгдэг шүү дээ. Нэг сангийн юм эвдэрлэхэд яг сангийн үнэд дууд. Би ми бол өөртөө янзалцдаг те. Хэд ямар хугацаанд найдвартай энэ ч мэдэхгүй. Тэгээ нөгөө нэг багасаа ингээ Монгол хүн зам байдаг юм шиг байна те. Юмыг өөрөө хийх хүсэлтэй. Тэгээд болохоор ингээ болгочдөг. Энэ зам буцаад эрүүл мэнд дээр нь асуудал болж эхэлж байгаа. Нэгсэндээ. Та тэр нэг одоо хүмүүс хулмстай энэ төр гэж ярьдаг үнэрээ гардаг тэрийгэ дарж чадахгүй тэр биш тэ хүмүүс угаад тэр тухай та бас шинэ бүтээгдэхүүн ярьж ирсэн тэр юу вэ? Тийм манайх болохоор дайн улсын Perspirix гэдэг одоо энэ антиперспирант одоо монголоор юу гэж орчуулах юм бэ сайн мэдэхгүй. Хөлөрх эсрэг. Тийм хөлөрлөлтийн эсрэг бүтээгдэхүүн. Одоо миний өөрийн амьдралын туршлагач гэсэн хөлсний бүтээгдэхүүн бол хамгийн ихтэй 2 хоног л хамгаалдаг. Үүнээс цааш ингээд нөгөө маш олон төрлийн бүтээгдэхүүн ашиглахад бүгд л яг л тийм хэмжээний төсөөллийг өгдөг гэсэн мэдрэмжтэй тий. Гэтэл энэ бүтээгдэхүүн маань яадгүйхээр одоо энийг ярихын тулд эхлээ хөлс гэдэг зүйлийг жоохон товч энгийнээр тайлбарлчих тий. Хөлс бол өөрөө нөгөө хүн болгон одоо мэдээж хөлсний сувагтай, хөлсний булчирхаатай. Тэгээ одоо хүн болгоны одоо хөлсөнд өөх тосны хэмжээч харилцан адилгүй янз янз байдаг. Зарим хүмүүс хөлөрсөн ч ямар нэг үнэргүй байдаг тийм ээ. Энэ бол өөх тосны агуулмж багтай хүмүүс. Яагаад өөх тос энд ингээ үнэр үүсгдэг вэ гэхээр хөлсний бактериуд амьдарч байдаг. Хэдэн сая бактери биднээс одоо ингээ сугандаа хөлөндөө ч юм уу тижээж байдаг. Тэгээд эднээс нь хамгийн нөө битүү байдаг хэсэг гэдэг үгнээс хамгийн их үрждэг. Тэнгүүд манай бүтээгдэхүүн яадаг вэ гэхээр хөлсийг зогсоочдөг. Тэнгүүд нөө хөлсөнд байгаа өөх тосоор хөлсний бактериуд хооллоод мэдээж хоолсон юм чинь илүүдлээ гадагшлуулна тийм ээ ялгцсан. Тухайн ялгцсан маань нэгсэндээ тухайн үнэрийг үүсгэждэг. Тэнгүүд өөх тосны хэмжээгээр хүн болгоо харилцан адилгүй үнэртэй байх нь шүү тийм ээ. Баг хөлөртэй мөртлөө үнэртэй хүн байна. Аймаг хөлөртэй мөртлөө үнэргүй хүн байж болно. Тэнгүүд энэ дээр дэлхийд байгаа одоо сүүлийн 30 жилийн судалгаан дээр хамгийн сайн одоо шийдэл бол антиперспирант те. Энэ маань бол хөлсний сувгийг битүүлдэг. Тусгай зориултын хүний биед хоргүй те. Маш олон жил судлагдсан тийм бодисоор. Тэнгүүт яах вэ? Хөлс байхгүй бол гэдэг чинь өөх тос байхгүй болно. Өөх тос байхгүй бол гэдэг чинь хоолгүй болно бактериуд. Хоолгүй бактериуд яах вэ? Ялгац үүсэхгүй. Ялгац үүсэхгүй гэдэг чинь үнэргүй болно гэсэн үг тийм ээ. Дезодорантууд болохоор яадаг вэ? Хөлсний тэр сувгийг битүүлж чаддгүй. Зөвхөн одоо нөгөө нойлын агааржуулагч гэдэг шиг тухайн үнэрийн л жоохон дарангуулж өгдөг.
Тэгээд тэр маань өөрөө хөлсдөгөө ингээд нийлээ оруулд ороод одоо хувцсны сугийг шаарлуулах ч байдаг юм, оймс шаарлуулах ч байдаг юм тийм нөгөө одоо муу нөлөөнүүд бас нэмж үзүүлж идэг. Тэгээ манай бүтээгдэхүүн бол 5-аас 10 хоногийн хугацаатай. Тухайн хүний арьснаас хамаарат олон янзаар байгаа. 5-аас 10 хоногоор үнэр гарахгүй зогсоно. Тийм. Тэгэхээр ингээд тантай хуулзаад public health буюу нийтийн эрүүл мэнд гэдэг бол хүн болгонтой холбоотой асуудал. Тийм. За эмч нартай очиж шийдвэрлэх асуудал байна. Өөрсдөө мэдэх ёстой асуудал. Тэгээ тэр утгаар нь л ингээд тав тэр өнөдөр яриад шүү дээ. Хүн өөрийнхөө тухай их хөлрүүл яаж зогсоодгийг. Хорвоо дээр одоо хамгийн нэгэнд нээлттэй эдийн засгийн юм чинь. Хорвоо дээр хамгийн сайн өгөөжтэй үр дүн юу байна? Жишээ таны тохиолдолд одоо энэ ингээд муухай хөлсөн гарахаараа муухай нэрдэг хүмүүс бол 10 хоногоор зогсоодог энэ чиглэл юм байна тийм. Тэгээд ийм яг энэ чиглэлэрсэн тусдаа эмч энийг судлаад яваад байхгүй шүү дээ. Хүн өөрөө явж байгаа таарч байна. Чивэл одоо энэ жоохон шулгадуу гэж тийм энэ тохиолдолд одоо бас жишээ нь таны амьдрал сонин юм тохиолдсон. Тэрийг та ярьж өгөөч. Яг тэр нэг баг бахта одоо манай эцэг эхчүүд маань их л завгүй социализм гэл нөгөө Монгол улсын төлөө ажилладаг гэсэн тийм. Тэгээд миний хувьд бол одоо баг цагийн Бөөрөнхий дүү одоо Бөөрөнхий тийм. Энэ шалтгааныг нь би одоо бүр 30 наснаас хойш олж мэдсэн л та. Тэгээ ягаад ч юм би багаас л энийг яаж засах вэ гэж хичээдэг гэсэн. Тэгээд өөрөө л нөгөө Google ухаж явж байгаа л tongue tie буюу хэлний хөвч гэж байдаг юм байна. Хэлний хөвч хит богинохон байх юм бол энэ маань одоо хэлний хөдөлгөөнд саад очруулдаг. Саадтай буюу ингээ хүссэн чигтээ хөдөлж чадахгүй хэлний булчин маань зарим нэг авайг үүсгэж чаддгүй. Саад болждаг. Тэгэд яг хуу 30 наснаас хойш хэлний өвчөд тасдуулаад төдийлөн ингээд нөлөө өгөх магадлал нь бага гэж байгаа. Тэгтээ яг хуу одоо оролдоод үзье те. Тэгээд тасдуулсан. Тий, тэгээд одоо бол хичээж л байгаа. Тий. Төдийлөн одоо би ч өөрөө яг тийм нөө дасгал юу гэдгийг янз юмд яваагүй л байна. Тэгтээ одоо бол миний хэл харьцангуй хөдөлгөөн сайтай болсон. Дээшээ хангалттай явдаг те. Хэлний хөвч гэдэг нь яг хэлний доотлын нэг юм сунцсан арьс гэдэг. Холбоцсон. Тий, холбоцсон тий. Энэ маань миний нэлээд наан, тэгээ нэлээд богинохон гэдэг үгнээс хэл ингээд дээшээ явж чаддаг байсан. Бүрэн хангалттай. Тэгээд тэрнийг онцлоход бол их амархан л юм. Одоо бол яг нөгөө шүдний эмч нар ч энийг бас сайн мэддэг болсон. Хүүхдүүд бага насны хүүхдүүд очингууд за хэлний өвчөд тасдуулна шүү гэдэг ингээд зөвлөдөг болсон. Миний үед ягаад ч би шүдний эмнэлэгт очихлээсэн. Гэхдээ энийг бол надад зөвлөжсэн тохиол байхгүй. Тийм тэгэл нөө аав ээжүүд бол айлын баг байгаа ингээл тий хөөсөөл тэгсээгээл том болцсон. Тэг яг хоо эн чинь ч гэсэн одоо нөгөө яг гадаад хэл мэл үзэх үед бас их тийм нөлөөтэй л идэг юм лээ. Тэг яг акцентаар нийлж чадахгүй ч юм уу тий. Тэрнээсээ болоод жоохон сэтгэлээр унсан үеч байдаг тий. Гэхдээ одоо бол тэгэл яг хоо бас гайгүй. Тэг англи хэлээ судалж эхэлсэн юм. Англи хэлийг одоо юу гэдгийг аав ээжийн ачаар ч юм уу бас нэг гадагшаа явах боломж үүсчихсэн. Тэгээд яг Лондон хотод 2 жил амьдарчсан. Тэгээд Америкт ч бас байсан. Тэгтээ бол суралцсан мэдээж. Тэгээд сүүлийн үед бол зөвхөн нэг мэйл бичих гадныхантай нэг бизнес уулзалт нэг хийхэд төдийд л ашиглаж байна. Тэгээд бас төдийлөн ингээд нэг юм гоё хөгжүүлэх талаасаа бол цаг зав байхгүй болчиход. Та бас энэ ууланд их явдаг хүн байна тий. Тэг яг хобби гэвэл тэгээд нөө одоо биднес чинь нөгөө хөгшөөч хөшч үхнэ гэдэг шиг тэг хүн өөртөө ингээд нэг тасал хөдөлгөөний цаг зав үсгэж юу гэдгийг цус хангамжаа дүрсгэж зүрхээ ачаалуулж ингэж бас нөгөө дархлаагаа дэмжих тэр үүднээсээ 7 хоногны удаа болж өгөл алхдаг. Бүтэн сайнны өглөө болон алхдаг. Хэдэн километр? За тэгэл нэг 5-8 км-ийн хооронд л алхах. Нэг хоол бас алхаж чадахгүй. Тэгээ нөгөө ганц амардаг өдөр бүтэн сайн. Тэнгүүт бас бүтэн өдөр ч уулна байна гэдэг чинь гэр бүлийн хувьд ч гэсэн ингээд одоо юу ааждаг. Цаг зав бага болж идэг те. Тэгээ энэ ууланд ингээд яваад энэ соёл манайд нэгээд дэлгэрч байна. Урд руугаа гарч чадахгүй энэ газрын аймагчид ингээд ер нь Улаанбаатарын иргэдийг уул руугаа гол руугаа гаргахгүй болго ажиллаа шүү дээ. Их баярлалаа хотын дараа нарт, өвлөх дараа нарт хичээсэн байна. Тэгэхээр
ингэж явж байхдаа та одоо өөр Англид, Америкт амьдарч ирсэн хүний хувьд, орчин үеийн залуу хүний хувьд яах ёстой гэж бодод улс орон. Өнөөгийн улс одоо яг уу тэгээд уул нь бол миний бодлоор бол тантай гудамжинд өнгөрч байгаа хүн ч гэсэн инээж байвал одоо энэ нийгэм чи аюулгүй гэсэн үг тийм ээ. Хэдхэн хүмүүс ингээд ашигын төлөө одоо улс орны эсвэл дотоод тэмцлээсээ болоод нам хоорондын тэмцэл одоо компани хоорондын тэмцлүүд үүслээ шүү дээ. Энээс болоод уул нь бол Монгол шиг жижигхэн эдийн засгтай цөөхөн хүнтэй улсыг босхыг гэвэл тэднээсээ хувьд маш амархан тийм ээ. Гэтэл нөгөө нэг өс сансан ч гэдэг юм уу тийм нэг онцгүй би эндээ ингээд монголчууд нэг занхаараа муухай зандаг хүмүүс тийм ээ. Тэрнээсээ болоод ингээд компаниуд томчууд наорондоо алцаад ингээд тэрэнд нөгөө доотлын нөгөө нэг ядуу болон дундаж амьдралтай хүмүүс нь үргэлжлээд байна л та. Тэгэл одоо бизнес орчин ч гэсэн юу нь бол доллар өссөнгүүт л дагаал одоо импорт хийж байгаа бүл бизнесүүд асуудалд орж байгаа шүү дээ. Худалдаа авах чадваргүй болж байна. Одоо тэгэхээр уул нь бол болдог бол энэ хүмүүсийг нэг сайхан нөгөө тоглоомоор хэлж байгаа шүү. Уулгаад ч юм уу те сайхан найзууд болгоод за одоо ингээд Монгол улсаа нэг сайхан хөгжүүлчихье гэдэг ингээд те найзууд болгоод явуулчих юм бол ядаадах юм байхгүй. Яг хөө дээрэс нь нөгөө төсвийн ажилтны цалин гэдэг зүйлийг өсөхөөс нааш би бол энэ авилгал гэдэг зүйл буурна гэдэг итгэдэг. Яг тэгвэл 600 мянгад багтаагаад чигээ бүлэд хийжээ гэд цалин өгчөөд дэ чи наатхандаа үнэнч авилга авахгүй амьдрал гэвэл хийж чадахгүй шин. Тэрний оронд тэгээ нөө амар олон хүн авцсан те. Нэг нь ажиллаа 3 намарч идэг нэг тийм жишээ байдаг шүү дээ. Тэгэхээр чин тэрний оронд нэг сайн хүнээ сонгож аваад тэгээд цалингийн сайн тавьж өгөөд сэтгэлээсээ ажлыг хийлгэн те. Нийгмийн хөдөлмөрийн бүтээмж сайж зохицсон байхгүй бол төрийн ажилтны цалинг нэмнэ л гэх юм бол нөгөө мөнгөний ханшинд нөлөөлөд байгаа юм л да өнөөдрийн байдал. Тийм зарчмаар явж ирсэн. Тэгээд чадaltaй цөөхөн хүн ажилладаг. Тоног төхөөрөмж энэ холбоо холбооны технологи зөв ашиглах тийм. Тэгээд гэх мэтэр одоо хүний оронд энэ робот бусад юмнууд ажиллуулах гэх мэтэр ийм маягаар цөөн чанартай төрийн аппаратыг чадварлаг болгоод тэрэндээс илүү гарсан хүмүүс нь хувийн салбарт орж юм бүтээгээд тэр бүтээж байгаа юм нь зүйн бол гадагшаага том зах зээл рүү гарчих юм бол энэ нэг юм чөтгөрийн тойрог дуусах гэдэг шүү дээ болох байгаа тийм. Тэгээ энэ утгаараа тэгээд одоо өөрөө чинь хийж оролдож шинээр харж байгаа энэ зүйлүүд бол одоо эрүүл мэндийн салбарын энтерпренер гэж би түрүү зарласан. Тэгэхээр бидний алхам тутамд бизнес байна. Та өөрөө тухайн салбарын жишээвэл тань шиг одоо эмч биш юм аа гэхэд энэ хүнд хэрэгтэй юм байна гэдгийг нь олоод авчраад тэгээд яг тэр мэрэгжлийн эмч нарын ажил болоод ингээд явах тийм ээ. Ийм бизнес бол Монголд маш их байна гэдгийг л өнөөдрийн ярилцлага яг таны жишээн дээр баталгыг орууллаа. Тэгээд одоо тантай цуг ажиллаж одоо тэр бис таслын эмч биш тийм ээ. Асрал тийм ээ. Та бүхэнд бям сургуулийн ажил тийм ээ. Тэгээд та бүхэнд ингээд хийж байгаа юм чинь бол олон хүнд аз жаргал авчирч байна. Ердөөсөө юу ч хизээш амьдралдаа юм сонсохгүй олон жил явцсан. Тэгээ ямар ч найдлаггүй байсан хүмүүсийг одоо юм сонсгож байгааг би тодорхой жишээн дээр мэдэж байна. Тэгээ энэ бүхэн бол ингээд ер нь бол санаачаад явбал их боломж байна гэдгийг л харуулж шүү тийм ээ. За та өнөөдөр манай нэвтрүүлэгт орж ийм сонин өөрийнхөө санал бодлыг, үзэл бодлыг хуваалцсан талархаж байна. Танд амжилт хүсье. За баярлалаа. За хөл үзэгчдээ өнөөдөр манай Defacto нэвтрүүлгийн зочноор эрүүл мэндийн салбарын энтерпренер Батбуян оролцлоо. Баярлалаа.